Арай чи яачаад байгаа юм бэ? Хоёулаа зүгээр салъя. Үгүй, салъя, яагаад салж байгаа юм? Чи машингүй үсттэй. Үгүй, тэгээд машингүй ч гэсэн одоо ирээдүйд машинтай болчих, хоёулаа амьдралаа тэгээс эхлээл явж байгаа асуудал шүү дээ. Хөөе. Машингүй бол чи хүн биш заа юу? Арайгүй хурдлаач дээ, явъя. За одоохоо. Оо, энэ хурдлаач дээ гэсэн. Одоо яв. Зайлаач дээ. За, арайгүй хайраа. Зайлаач. Зайл хөөе. Так, баярлалаа. За, ямар хямдхан гоё үйлчилгээтэй байгаа. Тийм шүү дээ ахаа. Нөө авсан машин маань яалаа. А машин чи гаргаад тавьсан байгаа. Гадаа байгаа. За, стаг баярлалаа. Алтан шар зам нь өөдөө байгаа. За. Чи машин авсан юм уу? Машин авлаа. Ямар азтай залуу. Өө Тодоо. Тод. Өө Тодоо. Мантайгаа битгий харьцаа. Би ядуу хүн. Би гуйлагч хүн. Би энэ хорвоо дээр хүн биш. Би энэ ч биш хүн. Хорвоо ямар адуу юм бэ? Чи яатсан юм бэ өөш? Хаягчлаа гэж. Нөгөө охиндоо юу? Мэ чи бол царай зүс бол гологдоогүй шүү. Би хагараач гологдоогүй өгшөө. Тэгээ өөр яасан юм? Энэ миний амьдрал. Машингүүгээ хаягдчихж байгаа юм уу? Машингүүгээ хаягчлаа харин. Би ядуу энэ хорвоо дээр машингүй эрэгтэй хүн хэн ч биш болсон юм байна. Машингүй бол чи зүгээр л хүн юу хүн ч биш те нэр. Би ямар азгүй хүн бэ? Нэг гайгүй нэг баян айлд ингээд хүүхэд нь болоод төрсөн бол ингэж амьдрахгүй шүү дээ. Ёо, ямар гоё машинууд. За охидууд яах вэ өгшөө тэгээд. Хаяа. Нэр хүний амьдрал нэр би нэр ямар азгүй хүн бэ? Ана ойж. Чи нэр машинтай шүү дээ. Би машинтай. Аа, чи хүн шүү. Чи хүн шүү машинтай юм чи. Би бол хүн биш. Би энэ хорвоо дээр хэн ч шумхын тоос шүү дээ гэж машингүй юм чи. Хөөе, чи наанаа тогтоод яриад та. За тэгээ машин авчааш яаж чадгаа юм? Тэгэл та яаж авах юм? Урьдчилгаа 20% төлөө тэгэл авчин шүү дээ. Өө тэгээ надад 20% чинь байхгүй дээ нэгэ. Надад ямар 20% байх юм бэ? Өө тэгтээ танах чи арай хямдхан байна уу юу? Би уйлах чи нээрээ. Оо. Яава. Чи хүнд хэлгээгүй заяа. Яах вэ? Юу юм? Юу нууц? Манай машинууд 4 сарын 15-ны хүртэл 2-5 саяар хямдарсан байгаа. 2-5 сая хямдарсан. Тийм. 4 сарын 15-ны хүртлээ. Бүх машин. Тийм үү? Тийм. Хүүшээ наа чи хүмүүст өстө гоё мэдээ шүү дээ. 4 сарын 15-наас өмнө надад ямар мөнгө олдох юм бэ нээрээ? Би нээрээ хямдарсан машин авч чадахгүй гээд. Мөнгөгүй байсан ч болно өгшөө чи машин унаад гаргахад чи банкыг чи дүүргээд өгчнө. Яаж би машин авах юм? Би үгүй би ер нь үгүй. Болооч чи одоо. За. Мань тэгвэл юу яая? 20% чи мань төлөөл өгч. Яах юм бэ? Чи яаж төлөх чинь? Худлаа яриад байгаа юм. Би үгүй чам. Худлаа яриад байгаа. Худлаа яриагүй нээрээ. Үгүй юм уу? Аа, үхэж яриагүй чи одоо. Балаа. Үгүй шүү. Үхэж болохгүй. Нээрээ байгаа юм уу? Нээрээ байгаа. Би 20% чи төлөөд өгье. 20%. Урьдчилгаа 20% төлүүлээд 2-5 саяар хямдруулаад авна штэ өгшөө. Тэгээ нэ бензиний дүүргэх юм боо. Бензинээ дүүргэн штэ. Хөөе, тэгээд юу яах юм? Тэгээд үлдэгдэл мөнгөний одоо би л төлөх байх та тий. Тэгэн штэ. Тэгэн. Би яаж чадах вэ? За. За үлдэгдэл мөнгө гэж тэгвэл мань 50 50 лээ. Тхүү. Чи 50% нүү? Хувиас аа. За. Чи 50% л Яа, эртхэн чамтай уулзсан бол тий. Ямар машин авах гэдэг юм. А тэр нь одоо чамд ямар чи зүгээр дууга зээлээ үздэг юм дөө. Мөнгөтэй өөрөө машинаа мэдээл авчих шít. Чи зүгээр наа зээл мэлээ хурдан болгоод тах юм За дөө. одоо болгочоо. Ямар машин авах гэж байгаа юм бэ тэгээд. Аа Ямар машин? ямар хамаатай бэ дууга наа зээлээ үзэлдэд байх. Тэгээ нэ би олон жил ажилласан энд чи бас учиртай. Над хураасан мөнгө ч байна. Юу хай? Солиороод юу би чамд буруу хайж байгаа балаа. Үгүй чи надад хайргүй байсан юм уу? Би юу чамд хайр тавьд. Буугаач юу балаа. Чи дотор солиороо суугаад. Заал балаа авгаа юм. Юу хай? Солио тийм мэдрэг юм та угаач. Э чи ви. Хүүшээ сайн уу? Хөөе хайраа. Машинтай болсон юм уу? Машинтай болсон юм уу гэж. Үгүй ээ, үгүй. Чиний үг аймар эмзэг туссан. Үгүй за уучлаарай л та. Яасан бэ хайраа? Хайраа энтрэгц. Чи хайрыг чи машинтай билүү? Байхгүй шүү дээ. Машингүй. Аха. Тэгвэл тэгээ зайлаач. Юу хийгээ зогсоод чи хүн биш дээ. Яваач, зайлаач.